Хүнтэй ярих чи яасан хэцүү бэ чи? Ач охин хадамд гарах гэдэг янз янзын юм асуугаад байх юм чи. Наа сонсохгүй штэ. За ямар юм болоо тоо. Тантай ярьсаар байхад хамаг хоолоос болчихлоо. Аа. Аа. За би. Аа. Аа. Мөө би. Аа. Таны ач охин хадамд гарах чи яа. Юу гээд хадуураа яваад хадаас Ач охины чинь хүмүүс гуйх гээд ирж байна. Тэрнээс юуг нь гуйд юм бэ? Ямар тэнэг юм бэ? Ач охиноос юм гуйхгүй. Ач охины чинь гуйх гээд хүмүүс ирж байгаа мэдж байгаа юу? Аа, за ойлголоо. Йоо. Тэрний ч л хооронд мөөм зөөм яриад баахан юм болж байгаа юм. Эрэгтэн тэгээд юм сонсдсон юм шиг байж ба мэдэв. Аа за. Дүлий гэдгээ мэдэгдэж болохгүй шүү мэдэв. За ёстой мэдэгдэхгүй. Ороод ирэхэд тэгээд амын дагуулаад өө зөв зөв. Ааха өө ойлгомжтой. Өө зөв зөв гэдэг гараа мэдэв. Аа за ойлгомжтой зөв зөв л гэдэг за. Йоо тантай ярих бүр хамаг. Яасан гинэ? Миний ханиа. Наашаа гараад ирээ. Та яасан нөгөө хоолунд бид нөө хамаг цаг төгсчөөд байна. Нөгөө сайн цаг нь дуусах гээд байна. Биш нөгөө нэг номын болчихлоо. Миний охин чи гарч ирэхгүй шүү дээ. Аа? Хүмүүс чамайг гуйгаад ирэхэд чи байх ёсгүй ойлгосон уу? За ойлголоо. Минийхөө. Аа. Эхнэртэйгээ хоолунд бэлдсэн биз? Бэлдсэн. Бүх юм бэлэн санаа зов. Аа ном. Аа нөгөө нэг Оо тий энэ Ёс заншлын ном. нэг яаж яагаад нөгөө ёс заншлаа мэдэхгүй энэ одоо энэ номын дагуу явна шүү мэдэв. За уншсан биз дээ. Уншсан. За ингэн. За одоо ингээ гаднаас хүмүүс чамайг гуйх гээд ирнэ шүү дээ тийм ээ? Аха. За та нар байхгүй. За. Ойлгосон уу? За. Ширээн дээр хоолунд тавихгүй. За. За ингээ ороод ирэнгүүт нь би хэлнэ. За. Яаж яваа юун улсууд вэ гэж асууна. Аа. А нөгөө улсууд тэгэхээр ийм овогтой, ийм жилтэй, тэдэн мөнгөтэй тэрний тэрийг гуйж байна гэд хэлнэ мэдэв. За. За тэгэхээр нь би замд чинь юу тааралдваа гэд асууна. Аха. За тэгэхээр буг согоо хоёр тааралдлаа гэж хэлнэ. За. За ингээд надад хадаг өгөөд ерөөлийн үг хэлэхээр та нар гарч ирнэ ойлгосон уу? За ойлголоо. За явцгаа. Юм хамаа бил. За. Тэр бэлэг сэлтийг бэлдсэн үү? Бэлэн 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 битгий санаа зов. Яагаад баах бүлэг уншаад унаваа. Хүү ирлээ таньна. Юу? Яана яана. Юмаа бэлдээрэй. Яава. Дүлий гэдгээ мэдэгдэж болохгүй шүү ааваа. Аа мэдж байгаа мэдж байгаа. Тэрийг ёстой мэдэгдэж болохгүй. Харж тийчээс нэг ч удаа мэдэгдэхгүй юм аа. Дүлий. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За. Яаж яваа улсууд вэ? Одоо бодвол танайхыг зориул явж байгаа юм байлгүй дээ. Ганцаараа ирсэн юм уу? Би чи харуус ганцаараа л явж штэ яа. За за тэгвэл оюулаа шууд эхэлье. Замд чи юу тааралдав? Аа. Замд чи юу тааралдав? Юм юм л таарлаа яасан? Буг согоо хоёртой тааралдав. Солиороод байгаа ямар буг согоо? Та нь ямар буг согоо байгаа? Та чи буг согоотой тааралдахгүй юм уу? Би хүн амын тооллого бүртгэлээр явж байна. Юу буг согоо байж юу яриад байгаа юм? За уучлаарай. Өнөөдөр Би ингээ бүртгээд гараад явах юм аа. Ингээ чи маргааш хүрээд ир. Манайд өнөөдөр нөгөө миний охиныг гуйх гээд хүмүүс ирж байгаа байхгүй ойлгосон? Биш нэг ганц хоёрхан айл үлдсэн юм аа. Би хурдхан бүртгэж гараа явах. Үгүй чи бодолтой чи. Айгүй хурдан маш хурдан. За чи хурдан шүү. За баярлалаа. За айгүй хурдан бүртгээ гараа явах. За би бичиг баримтууд Тэгээд тэгээд. Аа сайн байна уу та? Аа. Аа би энэ тооллого бүртгэлийн ажлаар явж байгаа юм аа. Аа зөв зөв. За тэгээд танаас эхлээ бүртгээ явчихсан да. Оо тэгээд. Тий. За таны овог. За ойлгомжтой. Аа. Ойлгомжтой. Овог уу? Ойлгомжтой. Аа за овог нь ойлгомжтой. Нэр. А зөв. А ойлгомжтойг нь зөв юм уу те? Харин тий. А байна байна. Тиймэрхүү нэртэй хүмүүс байна. За за. За таны нас. Аа мэдээч. Та ч одоо яас тоглоомтой юм бэ? Үгүй насаа хэлчихээч чи. Ойлгомжтой шүү дээ. За за за. Би өөрөө мэдээ хэлчихье заяа. 75. А тэгээ. Би мэдээ 75. Харин тийм ээ. За таны мэргэжил. За мэдээч шүү дээ. За, та хэлчихээч битгий маяглаад. Би чи цаанаас зөндөө ажилтай хүн байхгүй да. Аа. Юу хийдгийг гэдгээ хэлчих. Мэргэжил юу юм бэ? Аа, тэгин тэгин тэгин. Тэгин тэгин. Баярлалаа. Ойлгомжтой, ойлгомжтой. Энэ чинь дүлийн хүнтэй ярьж өгч байж ярина. Хөөе. Наад хүнтэйгээ юу яриад байгаа юм? Яасан? Наад хүн чинь юм сонсдоггүй дүлий штэ. Би энэ чинь намтрийнх нь бараг 50% нь бүртгэжээ сууж штэ биш. Юу гэж мөрдгсөн юм? Овог ойлгомжтой. Нэр зөв. Яасан? За, уучлаарай. Наад хүн чинь юм сонсдоггүй юм аа. Би хэлээд би чи. Та нар чи хайшаа тоглоомтой хүмүүс юм чи. Би бас ажил хийгээ явж штэ. Ойлгож байна за. За, хэн? Аа, овог Данагийн Дэлгэр сайхан. Аа, Данагийн Аа. Дэлгэр сайхан юм байна, тийм ээ? Харин тий. Үгүй, чи сонсоод байгаа юм шүү. Сонсоогүй, сонсоогүй. Би чамд дараа нь учрыг хэлье мэдэв, зүгээр сонсоогүй. Сая сонссон доо. Сонсоогүй. Сони юм аа. Сонссон доо. Сонсоогүй. Сони юм аа. За. За, нас Нас нь 75. Оо, би таачихлаа. Чи зүгээр үү? Мэргэжил. А, насаараа жолооч хийсэн. Аа, за, насаараа жолоо мөшгсөн юм уу те? Харин тийм ээ. Сонсоод байна штэ та нар одоо. Худлаа надад тоглоом хийгээд байх юм хаашаа. Би чамд дараа нь учрыг хэлье. Чи цаг бага бай. Бидний нөгөө нэг сайн цаг нь дуусчих гээд байна. Харин тийм ээ. Сонсоод байна. За, болсон болсон. Аа, за. За, одоо өөрийн чинь бүртгэндээ. Аа. Дэлгэр сайхны мөнгө сайхан. Аа, Дэлгэр сайхны мөнгө сайхан. Мөнгө сайхан. Аа, энэ өвөөгийн хүү нь юм байна тийм ээ? Тийм ээ. Яава? Энэ сонссон. Энэ сонсоод байна. Сонсохгүй, сонсохгүй. За, чи наадах хурдан та хоёр надад тоглоом хийгээд байна да. Үгүй, тоглоогүй, чи наадах хурдан бүртгээд яваад бидний цаг сонссон, энэ сонссон. За. За, миний хөөрхөн дүүгийн нас нь хэд билээ? Өө, би чиний дүү биш ээ. Тэ юу вэ? Харваас чи бид нэг үеийн улсууд биш. Га чи хэдэн настай? Чи хэдтэй? Үгүй, чи хэлж шүү дээ. Чи хэд настай? Үгүй, чи эхлээ за чи хэдтэй? За, би 68, чи хэд оны? Оо, хоёулаа чацуу юм байна. Үгүй, чи тэгээ намайг сая дүү гэв. Үгүй, энэ чи уурлаад ах юу байгаа юм бэ? Уурлах юм ерөөсөө байхгүй, ойлгосон уу? Хүүе. Наадах чинь дэмбэ мэдэхгүй хоёулаа дэмбэдсэн дээ. За. Дэмбэ болооч би ажилтай. Ажилтай биш. Яава. Энэ нөгөө бэр гуйх хүн биш ээ. Тоо бүртгэлийн хүн байна. Ам бүлийн тооллого бүртгэл. Өө, тосоор гоожоо. Тэгээд одоо юм сонин гуйлах чинь царайтай хогтсон юм. Байс хийж байгаа л хоёр гараа ингээд гарч би гуйлга гуйж ил гэж бодсон шүү дээ. Хүнийг сонин байдалд оруулаа гэж юм. Гачаа юм би. Таг дүлэл юм байна шүү дээ. Харин чи л баахан юм ярьчлаа. За, тэр яг ахиад цаашаа бүртгүүлэх хүн байна бол дуудаа. Миний болцсон юм уу? За, чи мэргэжил юу вэ? Жолооч. Жолооч. Аа, за. Насаараа бас жолоо мөшгсөн юм байна тийм ээ. Насныхаа талаар мөшгөж явна. Тэгээ яадаг юм? Амьдралдаа нэг жоохон өөрчлөлт хийгээч. Би чам шиг хүн бүртгэж явахгүй. Хүнийг хүссэн газар нь хүргэж явдаггүй шүү. Алив танаа энэ чи бас ажил шүү. Алив цаанаасаа бүртгэх юм байвал дуудаа. Алив мэрэгөө. Очоод бүртгүүлээ. За. Сайн байна уу та? Аа, сайн. За. Овог нэрээ хэлээч овог. Мөнх сайхны цолмоо. Мөнх сайхны цолмон. Аа, саяны Онжовын хүү нь юм байна тийм ээ. Аа, за нас 28. 28 юу хийдэг вэ? Автобусны жолооч. Яав. Зүгээр. За, өшөө хүн байна уу? Алив манайхаан. Тэс бүртгүүлч. Яасан бэ? Яасан? Бүртгэж байгаа манай. Та нар жоохон хурдан хүрээд ир. Би бас нэ цаана аягүй их ажилтай байхгүй тий. Тэгэхээр маш хурдан ингээд бүртгээд би дуусгачихмаар байна. За, өөрөө овог нэрээ. Мөнх сайхны жавхлан. Мөнх сайхны жавхлан. Аа, саяны Онжовын охин юм байна тий. Тий. Аа, за. Нас 27. 27 юу хийдэг вэ? Тракторын жолооч. За, боллоо дараагийнх нь. Овог нэр. Гам болдын зол заяа. Гам болдын зол за юун гам болд вэ? Юун гам болд гараад ирэв. Чи мөнх сайхан гэсэн яагаад гам болд вэ? Аха. Би энэ айлын бэр. Аа, бэр ээ? Аха. За, нас 25. 25 юу хийдэг вэ? Жолооны сургуульд сурж байгаа. Аа, амжилт хүсье. Баярлалаа. За, дараагийнх нь. Овог нэр. Гам болдын чулуун цэцэг. Гам болдын чулуун цэцэг. Гам бол дахиад гам бол болчихлоо, энэ юу вэ? Аа, төрсөн эгчтэй хоёр юм байгаа маа. Чи яхаар энэ айлд байж идэх тэгээд? Нэг айлын бэрүүдээ. Аа, нэг айлын бэрүүдээ. Аа. Гоё. Их гоё тохиолдол байна. За, нас 28. 28. Юу хийдэг вэ? Таксины жолооч. Болцноо. Болсон болсон. За. Одоо авчихъя. Үгүй амт явахаар болъё л доо. За, бас нэг жоохон асуухан байвал асуусан. Аа? Яана чавхаа гिचсэн. Ээж нь гин штэ. Мартаад юм аа. За, ээж нь. Ээжээ. Миний охин. За, битгий эдээрээ балаараад байгаарай. Юу ээж вэ? Хэн ээж болоод байгаа юм бэ? Хайшин. Манай ээж штэ. Хэн? Би. Чи ээж юм уу? Тий. Чи охин юм уу? Тий. Чи хэдэн? 25 тай. 25 а чи? 27. Чи юу нэ? Эдэн цэмээ. Юу л явж явж. Хей, онжоо! Онжоо! За, яасан, дууссан. Хош, би нэг юм ойлгохоо байчихлаа. А, энэ танаа юу билээ? Чи хойш очоо. За. Энэ танаа юу билээ? А, энэ миний эхнэр. Эхнэрээ. Тий. Чи хэдэн билээ? 25. Чи 27. Энэ танаа охин билүү? Тий. Болиоч энэ чинь. Охин чинь эхнэрээс чинь ихж байгаа шүү дээ. Хайсан юм бэ? Юу болоод байгаа юм? <coughs> Манай хуучин эхнэр болчихсон. Шинээр эхнэр авахгүй юу? Залуухан эхнэр аа. А, ойлгосон, ойлгосон. Ойлгосон, ойлгосон. Энэ лав мэдрэл муутай. Хүүш, нөө хүмүүстээ бэлэг сэлтэй бэлдсэн үү? Бэлдсэн штэ арай бэлдэлгүй яа тийм бэ би. Нас мундаг. Мундаг. Дуудчихлаа толгой эргээ явчихлаа шүү. Үгүй, чи ямар ядаргаатай Би бэ? наац нэг сонин болоод байна. Дуудаад Би нөгөө бэр гүйх сайн цаг дуусах гээд. Би наад чи учрыг нь олчоод явмаар байна шүү дээ. Ямар? Ади гараад ирээ бүгдээрээ яасан хачин юм бэ? За, байж байгаа. Яасан яасан за. Яа. За. За, одоо байж байгаа, байж байгаа. А энэ чи танаа эхнэр те? Энэ миний эхнэр. Тэ. Энэ миний охин. Аха. Тэр миний хүү. А, танаа хүү. Тэр эхнэр нь. Эхнэр нь танаа эхнэрийн эхнэрийн чинь төрсөн эгч тийм ээ? Тий. За, байж байгаа, байж байгаа, байж байгаа, байж байгаа. Хөш. Аа. Энэ цагаан сараар айгүй сонин юм болох юм биш үү хөөш чинь. Яасан. Хөш. За, ингэн заяа. За. Чи За. эгчтэйгээ очиж зоолгоно тийм ээ? Тэгин. Зоолгоно. Тэгэхээр чи хүүхдээр очиж зоолгоно. Тэгэнгүүтээ чи аавтайгаа зоолгоно тийм ээ? Тэгнэ. Тэгэнгүүт чи дүүтэйгээ зоолгоно. Тэгэнгүүтээ танаа энэ охин чинь нэг тийм настай хүнтэй суучих юм бол яах вэ? Харин яах юм? За, байж байгаарай. Хэн их л золгох юм? Чи зохицуулаад өг л дээ яах юм? За, энэ чинь ийм ингээд Баярлалаа. Шал галзуу юм биш. Юу бага цаг авчваа. За, биш үү юм яа. За, энэ яг вэ, энэ яг вэ? Тэр яг нөө ёс заншлаа дахиад нэг Үгүй, та нар чи ямар олон асуудаг юм бэ? Мартчих штэ. Ингэн штэ, та нар ерөөсөө байхгүй мэдэв. Аа. Гаднаас хүмүүс ороод ирнэ штэ. Би ганцаараа огтод авна мэдэв. За. За, юун улсууд яаж явна гэхээр за нөгөө улсууд чи ингэн тийм овгийн тэдэн мөнгөтэй, тийм жилтэй тэрний тэрийг гуйж гэнэ гэж хэлнэ штэ, тийм ээ. За, одоо Мөнхсайханы жавхлан гээд. За, тэгэнгүүт нь би асууна. Замд чинь юу тааралдав гэхээр буга согоо хоёр тааралдлаа гэж хэлээд тэгээд надад хадаг өгөөд ерөөлийн үг хэлнэ. Ингээд би авна. Тэгээд та нар хоол ундаа авчир тавина. Ойлгосноо? За, ойлголоо. За, чи юм хурдан бил. За. Миний хүү ингэнэ. За. Хүмүүс ороод ирэхээр чи энийг аваа байж. За. Ирж гин. Аль. За, аав нь мартаж магадгүй аавдаа сануулаарай мэдэв. Аа, битгий сандраагаад байгаа чи хам. Момоо хурдан бэлдээрэй би сандраагүй байна. Яа. Амархан сайн байна уу? Яа, сүртэй байсан байх та тий. Тэр нэг ёс заяхтай улсууд байж. Тийм ээ. За. Та нар чи ямар гээчийн хувцас өмсчөөд яаж явна? Ой, нөгөө бэр гуйхаар заавал дээл өмсдөг гэнэ. За. Тэгээ бид гурав дээл байхгүй. Үжийн хувцас зээлдэх газраас зээлээд өмсөөд гараад ирсэн яа. За. За, цаашаа зогсож. За. За. За, яаж яваа улсууд вэ? Аа. Яаж яваа улсууд вэ? Танаад ирж байна. Аа, яаж яваа улсууд вэ? Ярьсаар явж ин дөө юм. Уучлаарай, энэ бүх юмыг мэдээ би сайн мэдэхгүй. А, тийм байх аа. Юу асуугаад байгаа юм бэ? За, яаж яваа улсууд вэ? Танд хэлээгүй юм уу? Хэн ах? Ямар ах? Бид нарыг явуулсан манай ах. Одоохон би утсаар асуугаад за юу. Ийм ярьчихгүй эвгүй байдалд орвол ямар тэнэг юм бэ ч одоо. Одоох хүлээж байгаарай. А байна уу? Баха та одоо хэлчихгүй яасан бэ чи? Бид нар орж ирэхэд яаж яваа юм аа ингэж доромжлоод байгаа юм уу? Яагаад байгаа юм энэ хүн чи одоо? А ийм ёстой юм уу? Аа за. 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 Ёс гэнэ. Аа за. Болцсон уу? Болцсон. За. Яаж яваа улсууд вэ? Бэр гуйж яваа улсууд аа. Ямар бэр вэ? Охин бэрээ. А ямар жилтэй охин бэр вэ? Тэгэхээр чи муухай штэ. Юу муухай? Тэр жил мэлийг бид нар яаж мэддэг чи? Чи мэдчихэж ирэх ёстой биш үү наа чи? Аа таавар таалгадаг ёстой юм байна. Дахиад жилтэйг ярьж чи хариул. Аа. За Тэмээчин багийн ахлагч Баяр маа. Юу Тэмээчин баг вэ? Юу Тэмээчин баг вэ? Харин би арай андуураад телевизийн нэвтрүүлэг орж байгаа юм шиг яагаад байгаа юм чи? За. Аа тахиа жилтэй охин бэр байна. Хэдэн мэнгэтэй тахиа жилтэй охин бэр вэ? Тэгэхээр чи муухай. Ямар ядаргаатай юм. Би ямар гус усыг тайж үзэн мэнгийг яаж мэдэх юм ямар. Үгүй чи тэр мэнгэ зэнгийг хэлээтгэл дээ чи. Мэдэхгүй ш. Мэдэхгүй байна. 50 50% авъя. Юу 50% бэ чи? За боди энийг алгасыг юм. За тэгэхээр ингэ бид нар ерөөсөө нэг ёс мос За харин тий хэний яанаг би ёс чаяг таах мэдж байгаа. Тэгээд ингэ шууд дараагийнх руу оръё тийм ээ. За замд чи юу тааралдваа? Аа? За би ёстой анзаараагүй. Би өөрөө нөгөө жолоо барих эрхээ гасуудсан. За. Тэгээ би цагдаагаас өөр юм харахгүй ингээд зүгээр ингээд яваадсан би бол. Үгүй. Та нар буруу яриад байна. Замд чи юу тааралдваа? Юу таарлаа? Аа мэдчихлээ нэрээ. Машины чонхорыг харсан чинь хөөрхий нэг бүсгүй хүүхдээ мөөмүүлээд сууж ирсэн шүү дээ нэрээ. Тийм нэг гоё мөөмтэй хүүхдээ. Юу мөөм? Малай юм. Өвчтэй хогнод байна чи. Чи юу тааралдсанаа хэлээд гэдэг зам чи юм тааралдсан байгаа шүү дээ чи. Аа тааралдсанаа л гоёор хэлэх юм уу? Үгүй тэгээ хэлэл дээ наадах. Оо тэгвэл би хэлж чадна. Бид гурван машиндаа суугаа явж ий да. Гадаа хавар болж байгааг ч хэлэх үү? Оо за. Цэцэг ногоо дэлгэрээд. За. Энэ тэндгүй дурлалт хосууд хосоорон байлаа. Энэ гоё ярьж байна. За тэгээд яг юу тааралдсан яасан? Хавар болж байгааг ч хэлэх үү? Энэ тэндгүй нохойны ороо. Юу яриад байгаа юм бэ? Бөг согоо хоёртой тааралдав уу? Гүү. Бид нөгөө нэг хотынхоо нөгөө нэг төвөөр явсан захаар яваагүй байхгүй юу? Үгүй чи бөг согоо тааралдсан гэж хэлчихээ чи. Тэгэхээр чи муухай ямар ядаргаатай юм бэ? Таараагүй ч таарсан. За боди. Дараагийнхаа. Юу? Энийгээ мэднэ үстэй хийгээсэй. Аа. За. Аа наадахыг чи санаж магадгүй шүү. За шигүү дээ за. Ара жимжим ара жимжим ара. Юу хийгээд байгаа юм? Тоглоом тоглох юм уу? Ямар юмны тоглоом та нар хадаг өгөхгүй юм уу? Аа. Хаашаа бэ? Чамд байгаа шүү дээ. Үгүй чи юу хайгаад байгаа юм? Хадаг. Үгүй чи хадгийг бүхсдээ хийдэг юм чи. Пү. Машинд мартчих. Үгүй чи аваад ирээч. Цог гараад явж. Үсгүй ахаа хамт явчих. Яв яхаа. Уучлаарай ахаа. Бид гурван нөгөө ёс мэдэхгүй зүгээр нөгөө очиод архийг уучаад хүрээд ирсэн байхгүй юу? Ямар архи? Мэдэхгүй та нар шахаад бид нар уух ёстой юм шүү. Тэр ёсон дотроос нь хамгийн сайн ёсыг сээжсэн багт яг чи. За одоо яана гэнэ? Одоо ингэн мэд үү? За. Хадгаа аваад ирэхээр нөгөө аяг тавгаа бэлдсэн юм байгаа үү? Эй! Яасан? Баларсаа тавгаа мартчихсан байна. Ямар тавг? Заавал аяг тавг тавьдаг юм уу? Эйгүү би зүгээр зүүрлээд ярьдаа шүү. Аа за. За ашгүй ёо. Аяг нь энэ байна. Аа сахилгаа шатчаа ажилтгүй. Йоо бүр гаргасан анцгаач. Зээ. Ба. Чи уг наадахаа нэг аятайхан хөгшчүүл зүгээр ах ямар хэцүү байж аа? Энтэйгээ өгнө шүү дээ. Энэ ахаар таавар таалгая. Тэгээ түрүүнээс хойш бид нар зөндөө таавар таалгасан. Гоё гоё гоё. За. Тэрэрэрэ. Тэрэрэрэ. Энд юу байгаа вэ? Агаараа. Хоёр эрүүл үү? Яагаад байгаа юм бэ чи? Хамаг цаг явлаа. Наадхаа дэлгээд над аягаа дээр нь тавиад өгөөч. За. Хаашаа би чи. За бушууд. Нөгөө сайн цаг нь дуустаа. Маа. Аа яа. Энэ амаа нааш нь харуулад өгөөч. Аа? Амаа нааш нь харуулад өг. Амаа цааш нь харуул. Харуулаач. Аа. Йоо яа вэ? Гэхдээ би чиний өмхий амаар яах юм бэ хоёр? Наад хадагныхаа амыг. Хадаг амтай байдаг гэнэ. Ади чи энэний цаанаас барай. За. Энэ яатсан улсууд вэ та нар чи? За ингээд. Аа за. Ингээд энийг хадагны ам гэж нэрлэнэ мэдэв. Нааш нь харуулад өг. За. Ингэх юм уу? Энэ орчин цагийн залуучууд яатсан юм бэ чи? Одоо энэ хадаг нь аягүй ярина. Одоо би чамайг хүнд өглөө. Өгөө. За тэгээд нэг сайхан аятайхан шиг гуйгаадах мэдэв. Зээ. Гоо ухаа. Өгчөөч дээ. Хүү ахаа. Үгүй чи наадахаа жоохон дорвитойхон гуйгаадах л даа. Хүчтэй, сүртэй. Ээ ахаа. Хүчинд өгөхүү. Аа гуйж дагтгүй. Ээ. Хүү дахад. Аа. Энэ шал сожоотой юм биш чи. Яа. За ажил сууцгаа одоо. Йоо. Ёс мос мэдэхгүй болохоор нэр ах минь нэр. Чиний яанаагүй энэ одоо бид нар одоо мэдэхгүй бидний хүүхэд үр хүүхдүүд хойч ядаа яана аа? Харин За нэг сайхан тамхилъя. Тэгээ гал байна уу? Ямар гал? А? Яах гэж байгаа юм? Тамхи татъя нэг үсэн бааг учих уу? Энэ хөхүүрээ. А ийм юм уу? Тэ за. Өнтөө сайхан үүжиж өөхтөө сайхан хавардж гэнэ үү? Хой. Энэ наадхаа авсан юм бол юм хэлнэ штэ надаа. Би чамад юм хэлсэн штэ. Өнтөө сайхан үүж өөхтөө сайхан хавардж гэнэ үү? Тэглээ та тэгж гэнэ үү? За, тарган сайхан хавардж гэнэ үү? Тэглээ та тэгв За үү? бодъё бодъё. Наадах аваад ир. За маа. За. За цаа түдээд. За одоо сайхан хоол цайгаа Өө идэж зүгээр ахаа. Манай ёсонд эхлээд бэлгээ өгдөг. Айлд орж ирсэн юм байна. Тэ хоол цай ич. Гүү. Гүү. Танайхаа ёсоо үлдсэн. Одоо манайх ёсоо үлдмээр байна. Хүмүүсээ дууд! Хурдлаач! Яа. Гой гой. Одоо наадахыг чинь бодлохгүй гэж За одоо хийх юм аа гэж. За би нэг цээжилсэн юм аа өгнө. За өвөөд нь гэсэн шүү. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн байна уу? Өвөө хаав. Оо би дамжуулчих. Та юу? Тэгээ. За аха Өгөх юм уу гүм? та яг өгнө шүү. Дотроос нь юм авчваа. Аа? Ер нь найдвартай дээр хоёулаа селф бич. За баярлалаа. За аавд нь. Аав. За би байна. За та гоё байгаарай. Тийшээ яа. За гоё уруу үг хэлээрэй. Ээжд нь. Ээж. Ээж ийшээ. Аа за. Азай буурал эмиг их танд. Би ээж биш хөөе. Ийм учиртай маа ээж. Ойлголоо. Яасан бэ? Ээж нь үхсэн юм. Хай! А? Энэ зогсож байна. Аль? Энэ байна. Би Юуны? ээж нь Тэгэхээр чи муухай штэ ээж. Тэр муухай яг энэ манай эхнэр ойлгож байна. Та хэдэн настай юм? 25. Би 68 оны. Аа муугаар. Азай буурал эмэг их танд энэ бэлгийг өгье. Баярлалаа ахаа. Тэгэхээр чи муухай штэ ээж. Би юу чамаас ах байд юм ээж хүнээс. За башуудаа. За хүүд нь хүүгийн эхнэрт нь. Хүү. Хүү энэ. За онц сураарай. За баярлалаа. Олигтой тураарай. За. Мэдэхгүй болохоор модж өгч байна. За одоо мөнгө өгнө. Ингэн заяа. Аавын эхнэрийнх нь эгчид 20 мянга. Аавын эхнэрийн эгч. Ийшээ. Би байна. Тэгэхээр чи муухай штэ ээж. Яава. Би дөнгөж сая бэлэг өгсөн штэ чамд. Би эгч нь мөн л юм чи. Ямар муухай шуналтай юм бэ та нар чинь. Баярлалаа. За одоо хүүгийн эхнэрийн дүү. Хүүгийн эхнэрийн дүү. Одоо би Би ямар өвлийн өвгөн үү? Би ямар бэлэг тарааж явдаг хүн үү? Чи наадахаа хурдан өгчхөөд цаг нь дуусах гэж. Энэ ер нь бид нар бензин хийж. За тэгээ тэгдэг. За баярлалаа. За би одоо ийшээ суугаад. За нааш За башуудаа. Йоо. Ёс мэдэхгүй хэцүү юм аа. Тэний яанаагүй тэр. Ёс заншлыг чинь сайн бид нар өвөг дээдсээс сурч авахгүй дээрээс ийм хачин болж байгаа шүү дээ. За одоо ууя. А? Ууя. Ямар уух? Бид нар шахахгүй мó? Төрөс хадангуудаасаа нөгөө баар зоогийн газраар их ордог. Архи даадаг. Тэгээ бид хоёрыг явуулсан. Одоо та шахаач. Энэ араа одоо энэ сайхан ёс заншил дээр заавал архи уух албатай биш ээ гэж бичсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр архи дарс уух хэрэггүй. Тэгэхээр чи муухай штэ. За яг архи өгнө. Ойлгосноо? А? За та хоёр сууж байгаарай одоохондоо. За уучлаарай ах аа. Зүгээрээ зүгээр. Харин ёс мэдэхгүй ёстой хэцүү юм байна. Өө сайн байна уу та? За сайн. Ээ ашгүй ах. За ахаа би чи бодож шүү. Бид хоёр чи ёс мэдэхгүй зүгээр мөрч өглөө. Өө та хоёр чи одоо ингэж л бадилдаг хүүхдүүдтэй хөө. За. За сайн байна уу та? Өө та чи одоо юугээ өмсчихөө вэ хөө? Энэ настай хүмүүс чинь байна уу? Настай хүн үү? Аа. Аава! Гараад ирээ. Өө та хоёр чи одоо ингэж л бодлоод одоо юугээ өмсчихөө вэ та хоёр чи? Харин тийм ээ юу ч мэдэхгүй. За манай аав. Өө за. За яав миний хөө хадаг сүгийг авбо. Таныг дуудаад настай хүн хэрэгтэй гэнэ. Аа за. За амархан сайн байна уу та? Зээ буг намнаа чинь манайд байна. Булаг зүг чинь танайд байна. Энэ хоёр эрдний нийлмээс эрдний сайхан өрл болмээ. За ингээд энэ хоёр сайхан хүүхдийнхээ хором найрын сайн сайхных нь төлөө энэ хоёр хүүхдийнхээ амьдралынх нь сайн сайхны төлөө охин үрийг чинь гуйж байгаа юм аа. Ирээд олддоггүй эрдэнэ нь манайд байна. Сураад олддоггүй сувд нь танайд байдгийн байна. Энэ хоёр сайхан эрдийг нийлүүлж ээмэг бүгж урлаваасуу ийм сайхан эрдний сайхан эрдэнэ болох бөлгөө. За ингээд охин үрийг тань гуйж байгаа юм аа. Аймаар гоё юм ярьж байна. Юу ч хамаагүй яри. За. Ямар гоё гоё юм хэлдэг юм бэ? Тийм байна. Май миний. Аа за. За миний охин. Огжтой байхдаа манайх байлаа. Уужаа өмсөөд хүнийх боллоо. Манцуйтай байхдаа манайх байлаа. Магнагаа өмсөөд хүнийх боллоо миний охин. Аавын сайхан хүүг хайрлаж яваарай. За. За. Төрийн хэргээр үрийн түшиг гуйж яваа танд айлтгах айлтгал байна. Хашийн өнгөтэй таныг минь хайрлаж яваарай. Харах нүдний цэцгийн мэт энхрийлж яваарай. Ураг төрлийн нь ариун холбоог миний охин тасдахгүй. Үүрд танай гэрт аз жаргал гийгүүлж байх болно. Хүрээ!